дугаар сарын 4-ний өдрийн 5 гараг Улаанбаатар хотод оройн 18 цаг 1 минут. За энэ цаг мөч ТВ телевизийн 1-р сугаар радио FM 103.6 дэлгүүрөнд хамтарч Монгол комментиг орон даяар хүргэн ТВ Mongolia пэйжээр дамжуулан дэлхийн өнцөг бол мөрд Монгол комментиг бас лайв хэлбэрт түгээнэ гэдгийг тодотгоё. Үзэгч та бүхэн ТВ Mongolia пэйж лайктарч нэгдээд сан сэтгэлдээ нэвтрүүлгийн эхлэлээс төгсгөл хүртэл цензургуу сайхан хэлгэх боломж байна гэдгийг тодотгоё. За өнөөдөр яригдж байгаа гол асуудлууд за төр төмний их баяр наадамд өгсөн энэ үйл явдалтай холбогдуулаад бас төр захиргааны төв байгууллагуудаас гарч байгаа зарим нэг шийдвэр захирамжуудаас эхлээд иргэд олон нийтэд хэрэгтэй гэсэн мэдээллүүдийг бас цаг алдалгүй та бүхний санал оролцоотой тэргүүлэгч мэдээллийн веб хуудаснуудаас онцолж ярих гэсэн бодол байна. За ямар асуудлууд өнөөдөр голч өгөө? За өнөөдөр ерөнхийдөө л баяр наадамд тойрсон асуудлууд яригдж байгаа шиг байна. За дээрэс нь Ахмадын хишиг насны хишиг бууж ихэлсэн ийм сураг байлээ. Банкнуудад бас 2 удаа олгогддог. 2 удаа цагаан сарын өмнө, наадмын өмнө олгодог. За энэ насны хишиг бас олгогдож ихэлсэн гэсэн мэдээлэл явж байна. За Монгол Улсын засгийн газар бас хуралдаж хэд хэдэн шийдвэр захирамжуудыг гаргалаа гэж байна. За ямар ч үсэн нин тэргуунд бас иргэд олон нийтэд бас мэдээлэл өгөхөд энэ ажил амралтаа зохицуулах олон иргэд үзэгчд бас Монгол комментиг үзэж байгаа бах. Энэ сарын 9, 10-ны өдрүүд буюу одоо Улсын их баяр наадмын өмнөх одоо энэ өдрүүдэд бол бүх нийтийн амралтын өдөр болгож зарлж исэн энэ шийдвэр захирамжийг засгийн газар дэмжсэнгүү цуцалж байна. Тэгэхээр энэ сарын 9, 10 буюу даваа мигмар гаригууд бол албан ёсоор ажлын өдөр байх нь. За төр захиргааны төв байгууллагууд бүгд бас энэ өдрүүдэд үндсэн цагийнхаа хуваарийн дагуу ажиллана гэдэг мэдээллийг бас нийт өглөө. За дөнгөж түрүүхэн эрүүл мэндийн үйлдвэрч нийтийн байгууллагаас нийтэд ганцхан мэдээллийг хийсэн байна. Эмч ажилтнууд бас маргаашнаас эхлээд хугацаагүй ажилд хаялт зарлана. Амбулатор хэвтийн эмчилүүлэх тасгууд ажиллахгүй гэжсэн ийм мэдээлэл дээр бас арай жоохон уян хатан ийм шийдвэр захирамжууд гарч явах шиг байна. За бас нийгэмд нэлээд анхаарал хандуулах шаардлагатай байгаа нэлээд их асуудал болгож ярьж байгаа энэ бага насны хүүхдүүдийн эсрэг үлдэгдэж байгаа гэмт хэрэгүүд за одоо бага насны хүүхдүүдийн санамсаргүй байдлаар золгүй байдлаар амьнасаа алдаж эндэж байгаа энэ нөхцөл байдлууд бас үргэлжилсэн хэвээрээ байна. Бас ах 2 хүүхд зам тээврийн носттой осолд өртсөн. За марууж авах гэж гэрээсээ гүйж гараад хоёулаа нэг машинд мөргүүлж за 6 настай бяцхан дүүн газар дээрээ за ах нь одоо төрөгний машин дотор амьнасаа алдаа гэсэн ийм ноцтой мэдээлэл дөнгөж түрүүхэн бас бидэн дэрлээ. Ярихгүй байж болохгүй байна. Хэлэхгүй байж болохгүй байна ийм асуудлуудыг сонор сэрэмж болгоомж анхаарал гэдэг бүх зүйл дутагтаад байна. Хүүхд бол хүүхд байдаг. Тэгээд эцэгчүүд тэр дундаа бас энэ замын хөдөлгөөнд оролцож байгаа жолооч нар маань бас бодол болгоомжтой байгаа ч гэдэг зүйлийг л хэлмээр байна. За энэ үйл явдалтай холбоотой нэг зүйлийг хэлэхэд бас энэ үйлдэлээр бага насны хүүхдүүдийн эсрэг үлдэгдэж байгаа гэмт хэргийг таслан зогсоох гэж нийгэмд үйлчилж байгаа төр төрийн бас байгууллагууд нэгдэж байгаа юм байна. За ингээд одоо бага насны хүүхдийн осол эндэгдлийг төр төмөнд төм олонд сануулж байх ийм одоо уриал оозон утга агуулгыг илэрхийлсэн хөшөө босгохоор боллоо гэсэн ийм мэдээлэл хүртэл бас захин ертөнцид сошиалд явж эхэлж байна. За ингээд ярихаар бас олон зүйлсүүд байна. Тэгээ үзэгч та бүхэнтэйгээ за өнөөдрийн нэвтрүүлгийн урайг хамт хэлж хагаад нэвтрүүлгээ эхлэе гэж бодож байна. За Монгол комментэд нэгдэцгээе. За олон мэдээллийн их сурвалжуулж байгаа тэргүүлэгч мэдээллийн веб хуудаснуудаас уншиж үзэгч та бүхний саналд оролцоодоо дуулгана. Дуулгахынхаа өмнө шууд нэвтрүүлгийн албан ёсны онлайн нэвтрүүлгийн түгээгч болж дэмжигч болж ажиллаж байгаа Golden Plum-ийн хамт олныг алдар шүүлтээ гэж бодлоо. Тэгээ Golden Plum бол 100% эрүүл мэндийн ундаа жуус та тэр дундаа би бол одоо үзмний шүүсийг тогтмол хэрэгэлдэг болсон. Тэгээ энэ бүтээгдэхүүнээрээ ивент тэтгэж одоо миний амны цангааг бидний ажил албаны үргэлжлэх төр боломж болцоо гэсэн дэмжиж тэтгэж байгаад нь талархлаа илэрхийлэх нь зүйтэй баг. Эрүүл мэндийн ундааг бас авч хэрэглээрэй гэж Монгол зоолондоо уриалдъя. За мэдээ цэгийн сайт дээр ийм гоё мэдээлэл гарлаа. 5 твийн 41 төрлийн 204 амьтны баримл бүхий анхны цэцэрлэг түрээлэн байгуулагдаж байна. За Улсын төв Улаанбаатар хот эко дургуулах зорилтын хүрээнд хангуул дүүргийн засаг даргын тамгын газраас санаачлаад Чингисийн өргөнчлөөнд буюу 120 мянгатын автобусны буудлын хойно 2.2 га талбайд ногоон байгууламж бүхий шинэ хан уул цэцэрлэг түрээлэн байгууллаа гэж байна. За ногоон байгууламж усан оргилуур хүрхрээ дугуун болон тишүүрийн зам хүүхдийн тоглоомын талбай бүхий шинэ хан уул цэцэрлэг түрээлэн зохицуулсан нийслэлийн хөрөнгө оруулалтын газар хан уул дүүргийн засаг даргын тамгын газрын захиалгаар шинэ хан уул цэцэрлэг түрээлэн Монгол тох компани гүйцэтгэсэн Арслан бүргэд цагаан баавга бүжин туулаа тогс тагт хэрэм заан зэрэг 5 твийн 41 төрлийн 204 ан амьтдын баримлын хөшөөтэй болсон гэж байна. За ийм сайхан зүйлийг хан уулчууд маань дүүргийнхаа хэмжээнд за дүүргч явах үедээ чи Улаанбаатарт л үлдэх бүтээн байгуулчууд юм. Одоо дүүрэг гэдэг чинь юу энд зөвхөн хан уул дүүргийн иргэдэд үйлчлэх биш. Нийслэлчүүдэд маань бас очих нэг сайхан ийм аятай тогтоо тухтай газар нэмэгдэж байна. За өөр юмсэг байгаараа би эхнээс нь хэлье.
Сэтгэл гаргаарай. Нэг юм үзээгүй юм шиг ингээд хагалдаг, хангалдаг ийм нөхцөл байдлаар нийслэлчүүд минь засаарай. Төр төмний төсөв хөрөнгө оруулалтаар та бидний татварын мөнгөөр босч байгаа бүтээн байгуулчууд гэдэг энэ зүйлдээ бас нэг жоохон илгэмсэг, ухаантай, үр хөвгттэй одоо юу гэдэг өвлөх хөрөнгө болгож үлдээгэрэ гэдэг үүднээс нь би бас энэ мэдээллийг бас нэлээд тийм хариуцлагатай тав үгийг дайгаад хэлчихье гэж бодсон. Сайхан л хийсэн байх шүү. Юм болгоныг одоо харлуулж, юм болгоныг болохгүй бүтэхгүй талаас нь ярилттай биш чинь болгож байгаа бүтээж байгаа энэ мэтийн сайн сайхан үйл явдлыг бас нэг төр төмөндөө түгээн дэлгэрүүлж дуулгыг гэж бодсон юм. Хүн хэрээрээ тимээ тэнгэрэ гэж боломжнд бол бидэнд байхгүй л амьтад юм чи яадаг юм. Тэгэл одоо байгаа мэтэрэл дүрслэн харуулж үр хөвгөдөд маань үзүүлэх харуулах нэг ийм сайхан орчин бүрдсэн ийм газар 120 мянгатад нээлттэй хийсэн юм байна. Мэдээ цэгмээ их сурвалж нь баялаа баярлалаа. За Арслан цэгмээ сайт бас нэг гоё мэдээллийг олон нийтэд дуулгадаа та. Шанхай кино наадамд Монгол кино шилдгээр шалгарч байна. Энэ бол үндсэндээ олон улсын 108 орн оролцсон. 3447 кино өрсөлдсөн. Шанхай олон улсын 21-р их наадам дээд шагналд Гран-при шагналыг нь Монгол Швейцарын хамтарсан Out of Paradise гэж байгаа юм. Ийм кино шилдгээр шалгараад шагналыг нь гардаж авлаа. Киноны найруулагч Батбаяр, жүжигчин Эрдэнэ Цэцэг, Инрэл нар Шанхай кино наадмын анхны Гран-при шагналыг Монгол зооныхоо өмнө авчирхад бэлэн болж байна. За үнэхээр бас кино урлагийг сайнтай муутай янз янзтай л ярьдаг. Тэгвэл дэлхийн 108 орны 3447 кино өрсөлдөхөд Монгол уран бүтээлчдийн бүтээсэн ийм бүтээл бас шилдгээр шалгарлаа гэсэн мэдээллийг Арслан эмийн сайт нийтэд онлайнд түгээлээ. Монгол оюун ухаан дэлхийд хамгаалагдаж байгаа л үйл явдал шүү дээ. Оюун ухаан шүү дээ. Энэ урлагийн бүтээл гэдэг чинь. Ийм сайхан мэдээллийг бид бас өнөөдөр гэрч болж хуваалцах хувь тавилантай байж. За энэ бас их гоё байгаамаа. Хүнийх гэхэр дандаа хүрэн бүртөө муу мухай байхгүй юм л. Мэдээ цэгийн сайт Өмнөд Солонгос улсын Мар Шижан сан гэд зүрхний өвчтөө Монгол хүүхдүүдэд амьдрал бэлгэлдэг. За тодруулбал туссан манай улсад 14 жил тасралтгүй ажиллахдаа 300 монгол хүүхдэд зүрхний хагалгаа амжилттай хийсэн. Одоо энэ хагалгаанд оролцсон хүүхдүүд 100% 9,000 вирусаар өсөж байж байгаа гэсэн ийм сайхан мэдээллийг мэдээ минь бас нийтэд хүргэлээ. 300 хүүхдэд зүрхний хагалгаа хийсэн байж штэ. Солонгосчууд Монголын төр хийж чадав. Томоохон клиник гэмтгүүд за Монголын томчууд Монголын сангууд хийж чадав. Монголын баячуудын сэтгэл гаргаагүй. Монгол төрийн түвшинийн одоо итгэж дэмжээгүй тэр зүйлийг нөө бидний хүний гэж тодтогоод байгаа тэр улсууд хийлээ шүү дээ. Монгол улс их орны ирээдүйн болсон 300 бяцхан хүүхдийг аварчихсан ийм алтан гартай улсуудыг би бас өнөөдөр яадгийн. За авал одоо хүний ихэр муугийн үзэж явах хэрэгтэй юм шүү дээ тийм. Гэдэг үднээс нь бас нэг Монгол комментээр алдаршуулъя. Ядаж эцэгчүүд нь харж байгаа бол баярлалаа гэдгийг илэрхийлэх байх гэж бодоод. За нэг ийм мэдээллийг бас мэдээ цэгмэн дээрээс. Аятайхан мэдээллүүд дуулгал зөндөө байна уу бай. За өвөрмөц тогттой цонжин чулуу гэдэг энэ сошиал бас нэлээд хэрэгдэсэн юм аа. Аялж байгаа амарч зугаалж байгаа улсууд одоо бас энэтэйс зүв усаар харьцаж байна. Зөөж авч явж байна. Бас янз янзын одоо ямар пинкшүүгийн хингээ чин зөвлөсөн юм итгэхгүй. Гэр орондоо байлгуул сайн гэдэг байдаг гинэ. Баяжуулдаг гинэ гэж хэлээд энийг одоо зөөгөө дуусгалаа. Энэ бол дэлхийн товор ийм одоо байгалийн тусгалтай ийм зогсолборд газрын ийм сонин тогтцтой чулуу юм хамгаалаач гэдэг ийм хүсэлтийг сошиалд бас нэг идэвхтэн бичгч ярьж нэлийн ийм давалгаа үссэн. Энэ бол Дорноговь аймгийн Дэлгэрэх сумын нутагт байж. Өвөрмөд тогтцтой чонжин чулуу гэд ийм чулууг албан ёсоор иргэдийн төлөөлөгчдийн хурлаас байгалийн тусгалт газрын ангиллаар аймгийн тусгай хамгаалтанд авах шийдвэр гаргаж байна. Тэгээ манайх чи нэг юм хуулиргаараа хуйларч тийм. Нэг юм могооны өндөг үзүүлээд л аз бурзаа гэж бичдэг үл баяжна гэл нэг баахан мөнгө тавьж байгаа л шеэрл харсан даруйда лайктар хүссэн мөнгө чинь сарсан багвахны үүр болоо. Сарсан багвахны үүр болно. За ингээл ёстой. Гачин болсон чи одоо бас нэг зүтгэрэн тэгээд цуурчжээ. Энэ чулуунаас гэртээ тавих юм бол 9 үеэрээ идэж барахгүй хөрөнгөтэй болдог гэх. Ингээд нэг баахан чулуу гэртээ зөөж авчирсан л улсууд. Тэгээд дэрэн дүүрж ард нь бас дахиж нөхөн сэргээгдэх боломжгүй юм байгалийн тогтоц сүйдэж байгаа шүү гэдэг зүйлийг л хэлчих гэсэн. Одоо бодож болгоно байлгүй. За үзэгчд маань бас үзэж байгаа нэвтрүүлгээ шеэр хийгээрэй. Шеэрлээд бүгдээрээ бас хилэлцъя бүлээ ус аруугаая. Тэв дэлхийн өнцөг болон бүрт үзэж байгаа улсуудаас сансалт гэрлийг авъя. За миний өгшин бас сэтгэлдээ явуулж тийм. Баянгар аймгийн Жарлан суманд нөхөн сэргээлт хийх нэрээр алт олборлдог буруу жишиг тогтцоход аймаг сумдад хөрөнгө оруулах нэртэй мөнгө угааж
байдраг мандлын голыг бохирдуул сөрөг нөлөөлөл үзүүлсээр 4 жил болж байна. Үүнийг эрх баригчдад уламжлан сонирхтонд хүргэх хэрэгтэй байна гэсэн байна. Бензин нэмэгдээд байна. Яах вэ? За өөр хангаад манжин 8200 хитэрнэ нэрэ гэсэн байна. За бензин нэмэгдсэн байна штэ 2-оо гэсэн байна. Бензин нэмэгдээд бас 7 хонч уу яаж юу. За манай ерөнхийлөгч Путин шиг за энэ нөгөө байнга л ирдэг сэтгэл байна да. Цөөхөн эмэгтэйтэй 20 хангуудыг буулгаж чадахгүй гэсэн байна. За зураг явуулж болдоггүй юм уу гэсэн байна. Бензиний үн нэмээд байдаг нь ямар учиртай юм бэ? За амжилт хүсье. Төрийн албаныхан дүгнэ гэж амласан 300 мянган өгмөр байх юм аа. Оюутнуудад сургалтын төлбөрт нэмэр болгомоор байна. Сургалтын төлбөр нэмэгдээд хэцүү байна. Багш нарын цалиг нэмж өгч чадахгүй юм бол гэсэн байна. За амжилт хүсье. Ногооны үн арай амар өсчээ. Ногоо идэхэд хэцүү болсон байна. Арай их хитэрч байна. Бензин нэмэгдээд байна. Болооч ард түмнээ дэндүү шулж байна. Билгээ бүжөөрд амжилт гэсэн байна. Мундаг 2. За нөгөө ногоо идэх аргагүй боллоо. Энэ үйлдвэрчний эвлэлгээс худлаа шоуны байгууллага болчихлоо шүү. Хайн гэдэл хэд хойшлов доо. Яагаад болсон тухайгаа мэдэгдэл хийгээч ээ. Хэдэн төгрөгийн барьцаанд орчихлоо доо. За эмнэлгийн ажилчид эмч байхгүй бол юу болохыг муулаад байдаг хүмүүс болоод эмчнэрээ үнэлдэггүй төрд ойлгуулах байсан юм аа. Яг худалдагчлаа л гэсэн байна. За яг маань үйл явдалтай ч холбоотой мэдээлэл дөнгөж түрүүхэн GoGo цэгийн сайт дээр орсон 18 оны 7 дугаар сарын 4-ний өдрийн 17 цаг 3 минутын мэдээг би дуулгая. Маргааш ажил хаяхаа болж байгаа. Эмнэлгүүд хэвээ ажиллахаар боллоо гэсэн гарчигтай GoGo-ийн материал бай. Тэгээ 207 эрүүл мэндийн байгууллагын эмч ажилтнууд маргааш 8 цаг 30 минутаас эхлэн орон дээр ажил хаях болохоо мэдгдсэн. Харин дөнгөж сая ажил хаялт эхлэх эсэх талаар шуурхай хуралдааныг үйлдвэрчний эвлэлийн хорон дарга нарын дунд зарласан гэж байна. Тэгээ эрүүл мэндийн салбарын хэмжээнд 2017-аас 18 онд хэрэгжүүлэх эрүүл мэндийн салбарын ажилтнуудын цалин орлогыг нэмэгдүүлэх, дутагдaltaй байгаа сувилагч нарын орон тоог нэмэгдүүлэх, нийгмийн баталгааг сайжруулах гэдэг олон зүйл заалтууд байж байгаа. За хилцээр зөвхөн цалин орлого нэмэгдүүлэх бас сувилагчийн орон тоо гэдэг олон асуудлууд байгаа. Тэгээд энэ митийн нөхцөл байдлыгаа төр захиргааны төв байгууллагуудад одоо шаардлага мэдэгдэл болгож хөргүүлжсэн эрүүл мэндийн эмнэлгийн ажилтан албаагчид ямар ч байсан энэ удаадаа бол ажил хаялтаа хоошлуулж байгаа гэсэн ийм мэдээлэл байна. Салбарын сайттайгаа зөвшөлтсөн ойлголцсон юм шиг байна. За хөдөлмөрийн сайттаа бас хилцээр хийхээр тохиролцоонд хүрж байгаа гэж байна. За ингээд эмнэлэг эрүүл мэндийн байгууллагын ямар ч байсан маргаашнаас ажил хаях нэ гэдэг ийм сэтгэл зүйн дарамт тус ард иргэдэд очиж исэн бол энэ нөхцөл байдал ямар ч байсан нэг удаадаа их эргээр нааштай шийдэгдэж байна. Гэхдээ эмч эрүүл мэндийн байгууллагын ажилтнуудын асуудал шийдэгдсэн гэсэн үг бол биш юм шүү. Ард иргэдээ бодож байгаа. Өргөсөн тангарахтаа үнэнч байгаад нэг удаа бас одоо энэ элдв янзын өвчлөх байж байгаа үе дээр одоо яг үннийг хэлэхэд хүн чанар нь зулгаах шиг боллоо л да түүнээс энэ усууд худалдагдана энэ төр гэж одоо ямар юм байх вэ дээ. Тэгж энэ олон мянган ажилтаа албаагчдын эрх ашгийг тэгээд төлөөлөд явж байгаа улсуудад бол тийм зүйл байхгүй байлгүй гэж би байхгүй гэдэгт итгэлтэй байна. Тэгээ ямар ч байсан энэ бол бас жаахан их оронж иргэнлэг ийм хандлагаар асуудалд хандж байгаа юм болов гэж бодоод. За бас цагуурийн байгууллагаас бас энэ өдрөөс эхлээд ер нь Монгол орны нийт нутаг дэвсгэрт бас хүчтэй дууцгалгантай хаадар бор орно гэдэг ийм мэдээллийг ярьж байгаа. 18 оны 7 дугаар сарын 3-ны орой өнгөрөх орой 18:30 минутын орчим Жаргалан цумын Харшаант Наранбагийн нутаг дэвсгэрт 49 айл үер татсан гэсэн ийм мэдээллийг ярьж байна. Тэгээ орон нутгийн удирдлагууд за бас гамшигаас хамгаалах чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа мэрэгжлийн байгууллагуудаас нэлээд бэлэн байдалд өндөржүүлсэн юм бэлэн байдалд ажиллахгүй бол энэ мэтийн нөхцөл байдал бас газар авах нэ энэ одоо бүр сумын төв орсож байгаа ийм мэдээллийг бас сошиалд захинд бас оруулсан иргэн бай. 49 сайд яг энэ үерийн дараа тэргүүлж байна. Өнгөрөх орой 7 дугаар сарын 3-ны орой 18:30 минутын үе. Жаргалан цумын төв. За энийг бас бодож болгоогоор гэдэг үүднээс нь үзүүлэх гэсэн. За ах トゥ хоёр зайрамг гэж гараад эргэж ирсэнгүү гэсэн мэдээлэл нүүс төр байна да. Тийм энийг одоо хэлмээргүй дуулгамааргүй л байхын тэгэл болохгүй юм. Хоёулаа зайрамг авах гээд гэрээсээ гүйж гараад санаата 6 гэдэг автомашин хурдаа тохируулж яваагүй нэг жолоочийн дугууны нөхөсөнд л хоёр сайхан үр амиа алдлаа да. Ерөнхийдөө бол 7 хоногт нэг 4-6 хүүхдийн амь насаар тоглож байна бид. Иймэрхүү нөхцөл байдалтай явах юм бол оны эцэг гэхэд бид нэр зөвхөн зам тээврийн ослоор 70-80 хүүхдээ энэ хорвоогоос явуулсан байх нэ. Бодооч тэ одоо энэ чинь болгоо л доо. Юмд хэмжээ байдаг бол одоо боллоо ч нэж. 2-2 хүүхэд мөрөхөд яагаад нэг нь амьд гарч болдгүй юм бэ чинь. Яагаад ийм хэмжээний хурдтай ийм хэмжээний болгоомжгүй байдаг юм бэ?
дүүн газар дээр нас урсан ах нь түргэний машин дотор амьдсан ийм бэлхийн замд гэж байна шүү дээ. Аргаа ядчих шүү дээ бид нэр. Жохон төгжрлээс гарахлаар л хотын төвийн нэг төгжрөл байна шүү дээ. Нэг цагирах шиг юм. Их тойрогоос ингээл гарахлаар л тэгэл дэвсгэж гიშгэ явчихдаг. Одоо энэ офицерын зам байна. За энэ хойшоо цуслангийн зам байна, бэлхийн зам байна. За ингээ баруун тийшээгаа урагшаага гээд ярамгийн зам энэ төр гэл дэвсдэг хитэн замнууд байх шиг байна л да. Яг төгжрлээс гараад дэвсдэг хитэн зам байна. Энэ төр төрийн бас байгууллагууд засаг төр бас нэг талыг бодож нэг асуудалд гарц гаргалгаа ирж хайхгүй бол Монгол улс их орон ирээдүггүй байх юм одоо яах юм бэ? Ард иргэд аргаа ядж шүү. Аргаа ядсандаа ийм хийж. Амиа алдсан 13 настай охин зориулаад хөшөө усгаж. Захиалж хийлгэж байгаа. Өнгөрсөн онд 13 настай охин буудалд амиа алдсан тухай мэдээлэл цацагдаж олныг баггуу сандаргасан. Охиныг архины зочмог хордлогын улмаас нас урсан гэсэн дүгнэлт гаргаад байгаа. Охин нас урсан хэдий ч түүнийг 3 цагийн турш хүчирхийлсэн гэдгээ хүлээн зөвшөөрсөн с ижигтнүүдэд үйлдэл тус бүрээр нь зүйлчлэн ял оноо хоруулсан. Харин амиа алдсан охиныг гигээн дурсгал зориулаад хөшөө усгаж байгаажээ. Тэгээ тус хөшөөний цутгалтын ажил дутуу байгаа бөгөөд хөшөөг хүүхдийн хүчирхийллийн эсрэг бэлэг тэмдэг болгон сөндөрлүүлэхээр болсон гэж. Бид ийм л юм хийж шít. Өөрийг чадахгүй шít. Аргаал барж шít. Энэ худалдагдсан хууль шүүх энэ төр захиргааны байгууллагын энэ арчаагүй нөхцөл байдал дээр ард иргэд аав ээжүүдэд хийж чадах цорын ганц зүйл нь л энэ болж үлдэж байна. Янз янзаар л усууд одоо юу гэдгийг ойлголт мэдээлэл очиж л байгаа. Гэхдээ бүр ийм болтлоо явлаа шүү. Үр хүүхдээ хамгаалахгүй бол Монгол улс орнд ирээдүг гэж юу ах вэ? За би нэг хэдэн мэдээллийг дуусгачлаа нэгсэн. Машин ажилтны 4 компанийн үйл ажиллагааг зогсоож байна. Хууль зөрчдөг, дүрм журам бирлүүлдэг, иргэдээс байнгын гомдол санал, шаардлага мэдэгдэл хэрэгжижсэн гэдэг тодорхой мэдээллүүдэд үндэслээд иргэд бол энэ хуулийн байгууллага замын цагдаагийн тас хот дүүргийн удирдлагуудад гомдлоо гаргах ёстой юм. Таны машиныг ачихтаа зарлаагүй бол цагдаагийн наалтыг наагаагүй бол одоо тодорхой шалтгаанууд биш зориултын бусаар тээвэрлсэн бол энэ нөхцөл байдлуудыг хэлж ярьсны үндсэн дээр өнөөдөр 4 ажилтны компани тусгай зөвшөөрлийг цуцлаад үйл ажиллагааг зогсоосон мэдээлэл олдоод ирвэ. За дараа нь бас нэг ийм сонирхолтой мэдээлэл. Баянгар аймгийн хэсэг иргэд дээр ч өнөөдөр үндэсний мэдээллийн төвд хэвлэлийн багварал хийж мэдээлэл хийсэн. Бас л одоо энэ алтны компани худалдагдсан хууль төрийн байгууллагын үйл ажиллагааг шүүмжлээд явж байна. Иргэд малчид хөдөлмөрчид арга ядсан ийм нөхцөл байдалтай болоод манай нутгийг ухгаа байж байгаа. Тэр ухаж байгаа эзэнд хаягдж байна. Манай нутагт олборлолт явуулахгүй. Манай нутгийг ус голыг минь 50 орхичгоо. Тэгвэл танд 100% бэлгэлье гэж малчд. Ийм дарамтанд амьдарч штэ бид нар. Битгий манай нутгийг ухаач. Та зүгээр л одоо ухгүй 50 л орхичих юм бол танд 100% бэлгэлдэй гэж. Гэхдээ уул уурхайн компанитаа сайхан ч ухлаа гэж очиод л одоо ингэж малчаад явах юм уу яах. За нийслэлийн захиргааны байгууллагын бас одоо санхүү аудитэд шалгалт орсон юм байна. Шуурхай цэгмэн дээр нийслэлийн захиргааных нь 60 биш 80 тэрбумыг төсвөөс хосч ягсан гарчигтай материал байж байна. Аудитын шалгалтаар 80 тэрбум 700 сая төгрөгийн зөрчил зөвхөн хотын захиргаа төр захиргааны энэ төв байгууллага дээрээс илэрч ийм зөрчил. Хот дүүргийн удирдлагууд болохоор энэ аудитын байгууллага арай нэг талыг барьсан дүгнэлт гаргалаа. Мэдээлэл дутуу ийм нөхцөл байдалтай энэ шалгалтын материалыг нийтэд зарлчлаа гэдэг ийм зүйлийг яриад өөрсдийгөө хамгаалсан нөхцөл байдалтай байж байгаа. 60 тэрбумын хэрэг гэдэг энэ дуйланд хэрэг намжааг байж байгаа зөвхөн нийслэл дээр нэг удаагийн аудитын шалгалтаар 80 тэрбумд 80.7 тэрбум гэдэг энэ байж ш би баримттай хэлж байгаа. Ийм төгрөгийн зөрчил илэрч байна. Энэ одоо бас өндөр аваад яригдан да. Ярихаас аргагүй. За гэтэл бас өнөөдөр их хурлын дарга аймагуудын засаг дарга нарыг хүлээж авч болцсон юм. Одоо энэ аймгийн дарга нар гадаадад аялдаг дараагийн фронтыг үүсгэж байна. За энэ хэмжээний бодлогын хүрээнд би гадаад томилтын асуудлыг бас нэг дуурай гэж бодож байгаа юм. Гадаадад зорчих томилтоор одоо явах асуудал бол бас их байна. Ер нь бол их байна. Яг гоо зайлшгүй шаардлагатай бол явуулгүй яах. Орон нутгийн шууд харилцаа бол бас чухал. Гэхдээ гадаад харилцаанд зарцуулж байгаа хөрөнгө гадаад харилцаанаас олж байгаа үр дүн хоёроо нэг бодож тооцож үзээрэй. Аймаг дээр. Аль нь илүү ашигтай байна вэ?
Би мөн сүүлийн 5-6 сарын одоо байдлаар нэг судалгаа хийлгэж үзсэн. Одоо гадаад томилтын талаар ер нь ямар хөө байна вэ гэж. Арангаа бүгдээр хятадаар сайн хот. Мөн арангаа бүгдээр Вьетнам улс 5 хоног. Баян хөлгийн өрөмчи, Баян хонгор Япон 6 хоног. Гадаад Говьолтой Япон 6 хоног. Дархан Улаан үд 2 хоног. Дорногов 94 хоног. Дундгой бүгдээр хятадаар тус 6 хоног. Бүгдээр хятадаар тус 5 хоног. Орхон Улаан үд 3 хоног. Өөрөнгө Францад 10 хоног. Сэлэнг Хяактад Улаанбаатар Сеул гээд. Энэ 6 сарын дотор шүү дээ. Ингээл явцгаасан л байна. Үрдүн яасан бол ямар байгаа вэ? Гэхдээ энэ гаргасан шийдвэрүүдийн 90% нь иргэдийн төлөөлөгчдийн хурал төвний тэргүүлэгчдийн шийдвэр байна. Ер нь нэг иргэдийн төлөөлөгчдийн хурал гэдэг байгууллага ер нь бий бол энэ төсвийг баталдаг гэдэг утгаараа бий бол жаахан задгай дуухан хэрэгжилж болно гэж ингэж бодоод байна уу? За ингэж одоо аймаг орон нутгийн дарга удирдлагуудын гадаад томилтын асуудал босч ирсэн. За их хурлын гишүүдэд бид бол дийлхээ байсан. Их хурлын гишүүд зөвхөн энэ онд 24 тэрбум төгрөгөөр гадаадд аялсан. Одоо ингээд нэг юм хэмжээгүй эрэхтэй 76-гийн даханд ор дахиад одоо энэ аймгийн удирдлагууд гэж нэг хэсэг хүмүүс гарч ирж байна. Франц руу 10 хоног явдаг байна шүү дээ. Тэр тухайн аймагт ямар асуудал шийдэж ирдгийг, ямар зүйл одоо тэр хэмжээний зардал гаргасантайгаа дүүх хэмжээний орлого олж ирдэг юм уу гэдгийг л асууж байна л. Бодмоор л зүйл хөндөгдөж яригдчих шиг. Тийм голцоо Хятад Солонгос Орос руу айлцсан байт юм байна шүү дээ. Тэр дунд өвөр хангаа Францад гэж байна. Тийм. Францаас одоо ямар туршлага авчаад өвөр хангад нэг амар туршлага орж ирэх юм шүү. Одоо Франц бяцлаг гэж л өвөр хангад үйлдвэрлэж яана л гэж сонсоогүй юм байна. За тэгэл иймэрхүү л төсвийн мөнгийг ингээл зугаалгад л зориулчихдаг юм шиг байна л да. За сэтгэлээсээ бол засгийн газар ерөнхийлөгчийн тамгын газар гайл татвар иргэний бүртгэл гэх мэт манай улсын маш чухал мэдээлэл хадгалагдаж байдаг үндэсний дата төв хакертуулсан байна. Касперскийн төвөөс юу гэнэ? Касперскийн төвөөс манад хакертуулсан байна гэхэд мэдсэн байна. 1-2 программистыг халсан болоод нуун дарагдуулж өнгөрөх гэж байна л гэж. За угаасаач дархны хурган жижиг дарга нар Japon гих мэтчлэн зугаалганд явж байдаг штэ л гэсэн байна. Монгол ус хужаагаар дүүрж байна. Ус голыг минь бохирдуулж газар нутагт эзэн сууж ядарсан ард иргэдэг бөөнөрөө нийлж зодож нялх охид бузарлаж морь малыг намдаар хуйхалж тэр төвд орны улсууд тэр товд орны улсуудыг тамлаж алж байгаа шиг удахгүй Монголыг залгиж колоничлно л гэсэн байна. Утга алгаа 60 тэрбумын амьд гэрчтэй бүгд мэддэж байгаа хүн яг шаварт өөрийгөө хутгсан гахаа шиг байгаа л байх юм аа л гэсэн. За арайчтай үнэхэрийн утга алдаж байна. Монгол ардын нам төр барьж байгаа цагт Монгол орны сүрс дууслаа штэ. Мангруудын манарсан 2 жил юу мандуулах вэ? Ядаж хорон цэцэг дарга нар ард иргэдээ битгий дарамтлж байл даа л гэсэн байна. Нөгөө нефтийн үйлдвэрийг бариулахгүй төлөө бензиний үнийг нэмээд байна шүү дээ. За байна шүү дээ. Аргагүй шүү дээ. Шатгууны нууц ноёдны их хурл яам тамгийн газар тамгийн дарга шунал авцсан нөхд шүү дээ. Хүн баяжгаараа дэлхийг бүлгэлсэн ч чамлан бэрдийн нүдэн далаа ширгэн гэдэг үг байдаг юм аа. За Сэлэнг аймгийн Хушаа цумын засаг дарга Алтан Атар тулга гэж нөхөр байна. Өнгөрсөн бям барагт манай эгчийг чирээ зодсон байна. Ингэж болдог юм уу? Төрийн албан хаагч иргэдэд үйлчлэх ёстой хүн байж үүнийг заавал хийж өгнө үү? Манай их цагдаад өгсөн байгаа. Гэхдээ ийм байж болдог юм уу? Арай л дэндүү. За энийг баримттай ирүүлэх ёстой. За баримт нь байгаа юм. Тийм. Юун дээр өнөхлөөр 90 үстэр гарсан. Оо зоо. Хушаатын засаг дарга нэмэгтэй хүн зодтон харж согтуудаа гэж шүү дээ. Энэ сэтгэлээр ирлээ. Сэтгэлийг би цахим ертөнцид гарсан сайтаас нь мэдээллээ шүү. 90 үстэг юм. 90 үстэр гарсан. За ТВС Монгол коммент гэж байна. За та хоёрт энэ өдрийн мэд хүргэж амжилт хүсье. Өмнө Говь аймгийн Баян сумын Могоо багийн малчтаас төрөлсгтээ хандаж Монгол комментээр дамжуулаад хэл хідүү үг байгаамаа. Могоо багийн нутагт Баян химээх газар бүгд найрамдах Хятадаар улсын BBST Mining Group
түүний ерөнхийлөгч Лимингийн 100% хөрөнгө оруулалттай нэх нүүрсний уурхай нэр нь манай багийн тахилгад луус уулаар луус худаг нэртэй уурхай байгуулж нэхэр кемп гэр хашаага татаад удчих. Монголын талын орлон гүйцэтгэх захирал нь нутгийн малчид ард иргэдийг үл ойшоож уулзахгүй уулзъгээд очиход орой өглөө гихчлэнгээр хоош урагшин дэмий явуулж худал хилэн өөрөө зугтаах зэрэг зогсгүй байдал гарах зарим малчдаас бууц бэлчээрийг нь худалдаж авах занал дарамт учруулах зэрэгээр нөхцөл байдал тандж байна. Үндэсний баялаг болсон мал аж ахуй малчнаа байх харахгүй болгож байгааг шалгаж нэгтэлж үзээч гэсэн ийм загтал Монгол комментэд өмнө говь аймгийн Баян овоо сумын хэсэг иргэдээс бичиж ирүүлсэн байна лээ. За энд бас нэг захиа ирж байгаа юм. ТВС Монгол коммент нэвтрүүлгийн хамт олонд сайн байцгаана уу? Миний бие Баян аймгаас захиа бичиж байна. Намайг Пүрэв нэм гэдэг юм аа. Одоо 60 настай. Энэ захидлаар дамжуулаад талархал илэрхийлэх гэсэн юм аа. Миний ач хүү энэ жил 10 жилийн сургуулаа төгсөж их сургуульд орох боллоо. Ямар мэрэгжил сонгохоо мэдэхгүй эргэлзэж яваад жүжигчин болохоор шийдсэн юм. Миний хүү бие тааруу болохоор их сургуульд оруулахгүйгээр малчин болгоно гэж ээж аав нь ярьж байсан. Би харин дотроо жаахан эсэргүүцэж байла. Учир нь миний хүү их сайхан дуулдаг. Багаасаа өвдөж зовсон болоод ч тэрөө өөртөө ч итгэлгүйгээр хүний үгийг л дагдаг болчихсон юм. Энэ мэтчлэн мэрэгжлийн талаар сайн мэдэхгүй болохоор юу ч гэж зөвлөгөө өгөх ёстойгоо мэдэхгүй байла. Гэтэл хүн маань гинт ийм шийдвэр гаргасанд бид их гайхаж чадсан. Малчин болгоно гэд хэлчихсэн байсан болохоор өөрийнх нь хүсэл сонирхлыг огцонсоогүй. Гэхдээ хүүмэн мөрөөдөлтэй байсан гэдгийг бид мэдэж авсан. Хүссэн бүхэн энэ мэрэгжлийг сонгож чаддаг болохоор айж байсан багш нар нь их тэмцсэн. Ингээд хүүтэйгээ нэг өдөр цайхангаа яагаад ийм мэрэгжил сонгох болсон тухай асуудал өдөр болгон кино үздэг байжээ. Манай саяхнаас Лидиш ТV, Univision гэдэг үйлчлэгээнүүд орж ирээд энэ нь ямар учиртайг би ч сайн мэдэхгүй байла. Гэтэл хүмүүс тэндээс кино үзсээр байгаад кинонд тоглож үзхийг хүсдэг болсон гэж байна. Манайх тэр Лидиш гэдгийг тавиулсан цагаас хойш хүмүүс гадаад дотоодын олон гоё кино үзэж өөрийнхөө мэрэгжлийг сонгосон гинэ. Телевизээр гардаг кино нэвтрүүлгийг үзэхээс гадна багц дотор нь байдаг олон киног дуртай үедээ үзэж цуглуулсан мөнгөөрөө төлбөрөө төлдөг байжээ. За сүүлийн үеийн техникч сайхан болж өдөр ирэх тусам хөгжсөөр зах нутаг хөдөө газарт шинэ хөгжлийг авч ирсэн баярлалаа гэсэн талархал. За манай нэвтрүүлгийг бас түгээдэг, дэмждэг Дидиш Univision-ийнхэнд бас баярлсан иргэн Баян онгороос захиа бичсэн байж. Хүүг нь мэрэгчлээ сонгоход тусалсан үйл явдал болсон байна. За Дархан хот 4-р баг өндөр насны иргэн Дэмбэрл. За ихэм дүү нарын амрыг ирж мэдлэгийн алдамд үзгэн хурц үгэн мэрэгэн байх болтугай гэж баярлалаа. Ард түмний үний дуулаа гүр усан мэдээлж байдаг ахын туйлаас баярлж явдаг юм аа. Миний охин соёл урлагийн сургуулийг төгсөх курсын оюут юм. Сургалтын төлбөрийг бүрэн төлж барагдуулсан байтал дипломын ажлаар далимдуулж кредит цагийг нь өөрсдийн дураар нэмж 580 мянган төгрөг нэх боллоо. Энэ талаар сурвалжлаж үнэн зөвийг нь олж өгөөч гэж хүсэж байна. Эхнэр бид хоёр тэтгэврийн хүмүүс нийт 700 мянган төгрөг авдаг, 120 мянган төгрөгөөр бид нэг сар яаж амьдрах юм бэ? Энэ сургуульд төрийн шалгалт гэж юм байдаг юм бөгөөд энэ бас одоо тухайн үедээ арай хэд хоногийн өмнө л дөө гарч исэн гомдол санал бас ингээд шийдвэрлээд иргэд эцэгчүүд бас санал гомдлоо нэгтгэж ярилцаад ямар ч байсан сургууль соёл төгсөхт нь оюутанд одоо энэ мэтийн санхүүгийн дарамтгүйгээр шийдвэрлсэн гэдгийг бас соёл урлагийн сургуулийн өдрөд хэлж ийсэн шүү. За жолооны үлдэх мөнгөөр худалдаж авахаа болцгоо чанаргүй сургуулийн төвүүдийг болмоор байна гэсэн байна. За зайсанд орон сууцсанд битүү хужаа амьдарч байна гэж сонслоо. Дараагийн төвийн замын урд талд байрлах Токио жирчүүд буудлын байрнаас хужаа нарын гар хөл усан хууль шүүхийн ядарсан монголчуудаа хэрхэн гудамжинд хөөн гаргаж олон тэрбум төгрөгийн лөөр хийж татвар төлөөгүйхээ төлөө эрүүг үүсгэхтэн оргон зайсан хятадуудад үйлчж байгаа бодит байдлаас сурвалжилж байна л гэсэн байна. За энийг заавал уншаарай л гэдэг юм. За Баян аймгийн Жаргалтан цомонд нөхөн сэргээх нэрээр алт олборлсон байна. Хүчин хийж байгаа хүнийг мал шиг застдаг болмоор байна. Хулгай хийсэн хүний хурууг тайрдаг болмоор байна гэсэн байна. Дандаа хятад хөрөнгө оруулалт байх юм аа гэсэн сэтгэлүүд иржээ. Зайсанд орон сууцнд хятадууд амьдарч байна л гэдэг байна. Нефтийн үйлдвэрээ бариулах гэж л тэмцээд нэмээд байгаа юм биш шүү. Бариулахгүй гэж. Тий, бариулахгүй гэж л. Тийм л юм байгаа юм шүү. Цаад утгаараа нефт нийлүүлэгч чинь гэсэн байна. 60 тэрбумын эргийг хурдан шийдэхгүй бол болохгүй нэ. Энэ улсууд одоо анхаарал хандуулмаар дахиад л хэрэглээний барааны үн нэмэгдээд эхэллээ л гэсэн байна. Дизель түлш үнэтэй байна. Одоо намрын ургац ногоо хадлан гэд бүх ажил эхлэх гэж байна. Үнийг нь эргэж харахгүй бол энэ өвлөөс их үнэтэй хүнсний ногоо гурилаа идэх нэ. Ямар бодлого ийм байдаг байна. Урдаас илгээсэн бодлого биш үсттэй. Манан арилгаагүй цагт хизээж тэнгэр сэлэмхгүй. Би хотын замаар хөдөлгөөнд орохдоо автобуснуудыг хурдаа оруулах их дурггүй. Хар утаагаар миний гэр бүлийг амьсгалах ёсгүй. Хотын захиргаа зам тээврийн яамд юу хийх ажил алгуу.
Монголын төр юу ч хийж чадахгүй намуудаар талхилуулж дууслаа шүү дээ гэсэн байна. Хялгантад үндэс хятадууд гэсэн байна. Юу гэнэ? Хялгантад үндэс хятадууд гэсэн байна. Жаахан байхлын хідэн улс төрчид байсан одоо хүртэл байсаар л байх юм аа л гэж байна. Жаахан байхад нь л энэ хідэд байсан одоо хүртэл байгаа л байна гинэ. Дараагийн төвийн замын урд бол за энэ дөрвөн уншигдсан сэтгэл байна өө. За хэдий болт энэ хоёроо ингэж суулгах вэ? Хизээ бид утасны цаанаас биш би сэтгэл хоёроо нэгдэж нэгдэх вэ? Монголчуудаа энэ мэт байвал бид улс оронгүй өсөглөнд нэрвдэж хідэн хужаа нарын доолхыг харах гэд байна. Та нар амиа хохолгоор үр хойчоо бодцоогооч нэгдэцгээгээч. За төрийн албаныханд хэцүү юм аа. Учир нь намаас уулж дарга нарын солигдоод дарга солигдсноос хойш ажилд орох боломжгүй олдохгүй байна. Нам гараад дарга солигдчих юм аа л гэсэн. За Монгол коммент нэвтрүүлэгт хижийн Улаанбаатарт заавал уншаад өгөөрэй гэд Wild гэж шүү. 8 дугаар баг 2 дугаар хэсэг Сүхбаатар сум Сэлэнг аймгаас. Сайн байцгаана уу? Би хүүхэд байхад хүсэл мөрөөдөл минь байсан учраас 45 наснда эх орноо гой сайхан болгож чадах болно гэдэг мөрөөдлөө тээж яваа. Нэгдүгээрт нь Оц хотоо 21 аймагуудыг 2018 оны 5 дугаар сараас эхэлж бүх барилга гадна талын түүхий замаасгийг түүхий оохруудыг их цэвэрлэгээ хийлгэж дууссаны дараа нэг байшин нэг 2 дугаар шавраа хийлгэн мэрэгжлийн шаварчин засал чимэглэлчин байх ёстой. Гадна ханын их цэвэрлэгээ хийлгэхийг Монгол улс даяар цав цагаан хот цав цагаан 21 аймагуд сүндэрлэж босох ёстой. Учир ундаггүй урсдаггүй өнгө алддаггүй маш бага орцоор их зүйлийг бүтээх чадна гэдгээ миний туршилт баталж өгсөн юм аа. Сэлэнг аймгийн барилга хот байгуулалтын газрын дарга 5 хүнтэй ажлын хэсэг бүрдүүлээд 14 оны 5 дугаар сард очиж үзээд хүлээн зөвшөөрсөн юм шүү. Энэ туршлагыг улс даяар 21 аймагт хэрэгжүүлж нэвтрүүлэх гэсэн ийм иргэний санаачлага байна. Цагаан хоттой цагаан аймагуудтай болъё гэж. Ийм олон өнгөөр биш. Хуурамч шатхан үйлдвэрлэж байгаа нь үнэн шүү. Дотор нь ажиллаж байсан хүний хувьд хилиал гэсэн бай. Би бүр юус гайхаа ойлгохгүй. Нотлох баримтын хууль тэгээд одоо гаргаач тээ. Гэхдээ хуурамч шатхан үйлдвэрлэгч юу байх вэ? Энэ ч одоо манайх чи шатхууныг хуурамчаарч байсан үйлдвэрлээд байгаа юм гэдгийг л би гайхдаг. Засаг нь болохоор нефт боловсруулах үйлдвэрийг одоо шавын тавьж шээ. Муу чанарын шаардлага хангахгүй шатхуу оруулж ирэл октон дэвшлүүлэх шийдэг юм шиг юм л да. Айгүй бол нөгөө Оросуудаас чанарын шаардлага хангаагүй шатхууныг нь хямдхан аваад оруулаад ирдэг юм биш үсттэй гэдэг хардтал тус ингээд төрчин. За энэ гангарын байрны сөөхийн мөнгө сард 27400 5 давхар лифт байхгүй, жижүүр байхгүй, цэвэрлэгээ хийдгүү. Хүүхдийн тоглоомын талбайд хүүхэд унаж өгмээр баримтан дээрээ болохоор 150,000 засвар үйлчлэгээ гэсэн байх юм а гэж. 27400 төгрөг ингээд авчдаг. Тэгээ ямар ч үйлчлэгээ байхгүй. Одоо зүгээр сөөхийн нэг дарга, сөөхийн ажилтны нэртэй хийдэг хүмүүсийг л тижээх тэднэрт л одоо хөрөнгө оруулахад нэг юм мөнгө болж хувираад байна л да. За ТВС Монгол комментэд гэж юм. Хаан улдүргийн 3 дугаар хорооны иргэн пүрвд орч. Ийм захиа бичсэн юм. Миний бие Улаанбаатарт хаан улдүргийн 3 дугаар хороонд амьдардаг 1998 оноос хайрцдуулт гэдэг өвчлөөр 20 жил болж байна. Энэ хугацаанд имлэг домдог им тан имч домч энэ тэндээс им тос ирээнээс ирэхүү интернетээр ирэл хийж нилээд хугацаа өнгөрлөө. Ямар ч амжилтанд хүрэхгүй сар 2012 оноос ардын им уламжлалын аргаар олон төрлөөр оролдлоо. 100 цагт нь цагаан хэдээний шар сүгээр угаах, самар арчих, нараар шарах, тарв гадууны шүлэнд орох, хөх хомоолоор утгах, шавар шавг тавих, аршаан дотроос нь уух, хужиранд орох гэд олон төрлийн ардын аргаар гаргалсны үндсэн дээр хайртуултнээс салсан юм а. Энэ өвчлөлт өнөө цагт маш ихээр өвчлөлт нэмэгдэж буй тул хүүхэд залуус хойч үеийнхэн дүлдээ хэмсэн гэсэндээ сэтгэл зомнон төр засагтаа болон зарим төдөөлт хүргэж байгаа юм а. Аврах тосонгийн шавар аршаан чухал ач холбогдол өглөө. Иймд танд болон байгууллага хамрах яам орон нутгийн төр захиргааны байгууллагуудад хандаж байгаа шалтгаан аврах тосон аршаан сувлыг анхааралтай аваач. Энэ аимшигт өвчин ангаах цорын ганц аршаан сувлал инэ. Ард иргэдийн өвчин зовлонгоос салгаж ач тусаа өгч байгаа. Аврах тосон аврал нэгж байна. Хойч үеийн залуус хүүхдүүд хүмүүст хосгүй ховор им аршаан далаа элен цуланцаас ивэлэгдэж ирснийг нь бодон эрхэд төр ивэлдэ авах цаг нь ирлээ. Өнөөдөр аврах аршааныг тойрон буусан аршаанаар мөнгө олгогчд мөнгө бодхоос биш мөххийг бодохгүй юм аа. Тэр Хинтээ аймгийн засаг даргын тамгын газар байгаль орчны байцаагчид сумдын засаг даргын тамгын газар байгаль хамгаалагч цагдаагийн албаагч нар цалин усаас аваад сууж байж амралтын газруудын эзэд амрагч нутгийн иргэдэд заавар зөвлөгөө ганц ч өгөхгүй амрагч нарыг нууранд орохдоо бие бэлдэж орох талаар нэгч зөвлөгөө заавар танилцуулах хийхгүй цагдаагийн байгууллага эргүүл тойруулах хийхгүйгээс нуурын ойр орчимд архитас согтуурах хог хаягдал ариун цэврийн таагүй бос үзэгдлүүд гарах амрагчдын тав цохыг алдагдуулах зүйл байна. Орон нутгийн сан төвлөрүүлдэг хөрөнгөөр
бион 0 нин даруй хийх шаардлагатай байна. Олон асуудлуудыг тусгаж бичсэн байна. Энэ бол тэр хайрс дүүлдгээчийг арилгаж байгаа цорын ганц одоо байгаль дээр байж байгаа амьд ус аршаа шүү гэдэг ийм зүйлийг бичиж ирүүлээд аврах тусангаа аварч хамгаалъя гэдэг уриалгыг Монгол комментэд хандаж хэлсэн байна. За Монгол цаазын ялыг сэргээе ял гэсэн байна. Их болдыг холдуулж байж улс төр шударгаас тогтноо гэж байна. Одоо шавын тайж байгаа нефтийн шавын тавьж байгаа гэдэг. За ингээд бичих гэж нэрээ манайхан хойлох юм аа нэр. Үйлдвэр ярьсаар 10 жил болох үедээ айл гэсэн байна. Маамгаан гიშгэх газаргүй хөл гэдэг романыг хүүхэд байхдаа уншаад өөр монголчуудыг өрөвдөд уйлж байсан бол одоо эх орондоо байгаа бидний уйлах цаг иржээ. Харсаар байгаад эх оронгүй болох нэ л гэсэн байна. За хятад ажилчны ковотын асуудал юу болвоо? Энэ бензиний үн яагаад нэмэгдээд байна? За өмнө говь оюуталгаа 5 толгой зэрэг томхон ордуудыг Канад хятадуудын хөрөнгө оруулалт нэрээр идэж зөөж дуусгах нь өмнө говь олон нүүрсний ордтой дан хужаа компани хөрөнгө оруулалт нэрээр хужаа руу Монголын нүүрсийг экспортлж байна. Говь минь цөлжид дуусгах нэ яалтай билээ дээ. Төрийн тэргүүн 76 нараа хужаа нарыг гарах талаар нэгийг бодмоор юм аа. Баяш. За Дархуул аймаг 2 дугаар баг Ахмад Настан Баяр. Сайн байцгаана уу? 2 дугийн өдрийн мэндийг хүргье. Ажил үйлсэд амжилтыг хүсье. Тогтуухан уншаарай. За. Одоо ингэж унших нь шүү. За манай төрийн тэргүүн их хурлын гишүүд төрийг тогтворгүй байлгаж өөрсдийн хийсэн болохыг нуудаг дал даргаыг ард түмэн мэддэгэ. Монгол улс маань нэртэй юм шиг үндсэн хуультай улс шиг байхгүй л намын дөрвийн арга хэмжээгээр баяр цогт мэтийн хүмүүсийн Монголоос зовчуулсан мөнгийг хаацайлаж ардс намын дарга эрдэнэ ерөнхийлөгчийн тамгын газрын даргын их хурд нарын тавьж байгаа жүжигийг ойлгож байна. Зүгээр нэг баян хятад гэдэг нь тийм их мөнгө баяр цогтод өгөөгүй. Мэдээж баяр цогт нь дутагдлаа ойлгодог хүн биш. Юун уучлал Монгол улсын хуулийн зүйл заалтад заасны дагуу арга хэмжээ авч Монголын ард түмний өмнө ил болгох нь Монголын үнэн байх ёстой гэсэн ийм санааг Дархуул аймгаас бичиж ирүүлсэн байна. За танаа нэвтрүүлгээр дэсэн алоын дугаарыг өгөөч байл гэсэн байна. За энэ ч одоо хизээж гарлаа. За энэ Сод Монгол гэдэг компани иргэд амьдардаг газар бензин колон шин төлөөр барьчих юм аа. Монгол хууль хизээ үйлчлэх юм бол доо арай юм аа. Асуудлыг хууль дүрмийн хүрээнд шийдэхгүй бол хувийн журмаар тэмцэх болох нь дээ гэсэн байна. 13 настай охины хөшөөг хийж байгаа хүмүүстэй холбогдмоор байна. Утас 88 44 77 залгаарай л гэсэн байна. Хятад өвөр Монгол руу ажиллах хүч явдаг болсныг мэдсэн үү? Арай л байна да. За бидний хэрэлдэх ховж ив яах вэ? За энэ шүүх прокурор сагдаа арай дэнтлээ 5 жилийн өмнө хүнд 4 сая төгрөг лөөвөрдүүлсэн. Тэгээд тэр лөөвөрдсөн хүн баригдаад хэрэгээ үлээгээд 4 жил болж байна. Тэгээд тэр хүнийг хорьсон ч юм байхгүй, хохирол барагдуулсан ч юм байхгүй. Одоо ч гадуур ирчлөөтэй явж ийм цагдаа шүүх прокурор байгаад хэрэг юу байна? Арай л байна. Яах ёстой юм болоо? Дархны зам дэнтлээ л гэж. Бензин шатхууны үнийн өсөлтөөс болоод хүнсний өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн дийлдэхэ байлаа. За дархны замын талаар би нэг гоё зураг үзүүлнэ. Чи захиагаа нэг захиан унш. За тэгээ. За Монгол комментэд эрхэм та хоёрын амрыг ирж мэндчлээ. Би өөрийнхөө үзэл бодлыг түмэн олондоо хүргэж төр засаг дуулгамаар байгаамаа. Би 2016 онд зориг аксны хүнөөсөн хэргийн талаар бичсэн та хоёр бүрэн уншиж өгөөгүй. Одоо би эх орноо аварцгаая гэж бичлээ. Бүрэн ихээр нь уншиж төмний цонцт хүргэж өгөөрэй. Өмнө говь аймаг өндөр настанд дэвшил гэж байна. Тэгээд бүрэн ихээр нь уншиж өгөөрэй гэд ингэчихэж байгаа байхгүй энэ хараа. Та бүрэн ихээр нь уншмаар л юм явуул л да. Таны дөрвөн хуудас ийм юмыг унших чинь дөрвөн өөр хүний захиа амьдрал тулж байгаа асуудал проблемыг нь дамжуулчмаар шүү дээ. Тэгээд ийм юм яачаад тэгсэн чинь тэгээгүй гэхээр чинь бас хүлээж авахд хэцүү шүү дээ. Нэг хуудсан дээр ихэд энэ чинь хэдэн мөр 1 2 3 4 5 6 7 8 9 бадаг шүлэг байж шүү дээ. Тэгээд яг бүрийн ихээр нь уншмаар ирүүдүүл уншаа шүү дээ. Энд чинь тэгэхгүй ингээд ийм ямиг уншаас хүндээ цаг зав алга нөхцөл байдлыг бас жоохон нэг амьдралд ойртуулж бодож ойлгооч л гэдгийг л хүсэж байгаа юм л. Эх орноо аварцгаая. Монгол эх оронд минь хулгайч нар үргэлжсэн, Монголын төрд минь худалч хүмүүс шуургалсан, хайрт эх оронд минь харийн мүлжигчд цугласан, халуун элдэн нутгийг минь хувааж идэхээр шийдсэн байна. Эх орны минь эдийн засаг эдгээрээ хэвтсэн байна. Ард түмний минь амьдрал адгийн зэгтээ дулсан байна. Төр улс минь өрөндөө баригдсан байна. Түмэн олон минь үлэн зэлмэн амьдарч байна. Эх орноо гэсэн бүхнийг ирээ цэрэг устгаж байна. Хийж бүтээ гэсэн бүхнийг
хүлцэнгүй байдалд оруулж байна. Эх оронч зөргийг хэн хөнөө энэ хоёрыг хэн баривчлаг хурц шүүмжлэгч дашвалбар зэнэ наран цэцэрлэнаар хааччив. Энэ бүхний цаана эзэн бий, энэ бүхний цаана эрлэг бий. Ардчилсан хувьсгалын хар гайгаар ажилгүйд ядуурл цэгтээ тулсан байна. Түр ус минь хүчгүй болсон байна. Төмөн олон минь эзэнгүү болсон байна. Алдарт Монгол оронд минь аюулын харанг дэлдсэн байна. Ард түмний минь амьдрал аюулын ирмэгт тулсан байна гэд. Ингээд энэ шүлэг цаашаага дөрвөн мөр үргэлжлэх нь их л сайхан юмыг нүдэнд харагдтал бичтгэл иргэн байна да. За ингэж байгаа энэ. Түрүүний дархны зам. Улаанбаатар дархан чиглэлийн 204.6 км замын өргөтгөл шинжилгээний замын 1-р зэрэглэлийн 4 игнэдээ цемент бетон хүчилтаар олон улсын стандарт нийцсэн чанартай болгон шинчилж 2018 онд төлөөлгөө өгнө гэж байж үлээ гэж. За тэгээд ингээд цацал өргөж байлаа. За энэ цаана байгаа гişүүд нь одоо харагдаж байна уу? За ингээл барилгаа ийм зам болгоно гэж байна шүү дээ. Ийм зам болгоно. Хизээ болох ёстой юм бэ? 18 онд хүлээл гэж өгнө гэсэн байна. Хөө баазар. Тэгээ одоо байхгүй. Өнөөдөр нэг юм сонирхолтой зүйл яригдчихэж шүү дээ. Одоо дахиад Улаанбаатар дархан чиглэлийн автозамын шинжилэлд 60 сая доллар зарцуулах. 60 сая доллар. 60 сая доллар зарцуулах гэж зарцуулахтаа юу гэхээр зэрэг дархны засварын энэ зам засварын их бүтээн байгуулалтын ажлыг эргэжил эхлэхээр боллоо гэсэн ийм шийдвэрийг салбарын сайд нь танилцуулж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл юу гэж ирэхээр энэ жилдээ тэнд гарах гарч ийг үхэх улсууд нь үхсээр байжээ. Тэгээд хойтонгоос уулзахсаа гэж. Ард иргэдийнхээ амнаас эд хөрөнгөнд хүртэл ингэж ханддаг л төртөл байна. Facebook-ээс бас нэг болж ирсэн. Энэ юу гэхээр зэрэг энэ өвөр Монголд ингэсэн. За энэ өвөр Монголд юу болоод байна гэхэд энэ нэг юмны зураг мураг л аваад байгаа биз. За энэ минийх тэр нөө дуу гарахгүй болохоор би зөвөр ингээ харуулчих. Энэ юу вэ гэхээр зэрэг одоо энэ доор нь тайлбар нэг. Өвөр Монголд бороо оруулахгүйгээр үүл задлж сарниулдаг сумаар нууцаар үүл буудсан хятад иргэдийг өвөр Монгол иргэд болон цагдаагийн албагчид баривчилжээ гэж. Дээшээ буудаад байдаг чинь ганцхан бороо оруулах гэж буудаад. Энэ бол угаасаа л нийтэд хүлээн зөвшөөрөх хандлага шүү дээ. Өвөр Монголд гэж Монголд бол автозамын чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа бүх хятад компани үүл сарниулагч гэж бууддаг шүү дээ. Тэгээ өнгөрсөн жил Монгол орны нийт нутаг дэвсгэр тэр дундаа баруун аймагуд бол үнэхээр бороо дургүй байсны чинь шалтгаан шүү дээ. Бороо орохоор замын ажил зогсчихдаг. Бороотой үед зам засварын ажил явдаг байхгүй. Замын бүтээн байгуулалтын ажил. Тэгээд замын энэ хятад компаниуд чинь бүх тоног төхөөрөмжөө оруулж ирж зам тавьдгүй юм. Дандаа түрээсийн тоног төхөөрөмжтэй байдаг. Тэгээд тоног төхөөрөмжийнхоо түрээсийг нэг өдөр ч гэсэн тэр техник тоног төхөөрөмжөө сул зогсуулахгүйгийн тулд цугласан үлийг буудаа задлцдаг ийм асуудал энэ хятадуудын сэдэж гаргаж ирсэн баг үндсэндээ шинжлэх ухааны үндсэлтэй зүйл үйл. Одоо ингээд энэ бороог нь оруулахгүй үлийн задлаад хахаар тэгээд алаан болж шít. Бид мэдхгүй дээ л ингээд ангаагаал байж байгаа юм. Бид бол мэдхгүй. Энэ яага бороо орохгүй нэ. Нэг сайхан үйл гарч байгаа алгуулчих ингээд сууж. Оросууд ордгол байсан шүү дээ. Болдгол байсан бая ангаж. Сүүлдээ тэгж хэлж шүү дээ. Оросууд хожихлаар манад бороо ордгоо гэсэн. Оросууд тэнцээ нэг үеийн хориглуулж байгаа л явуулт юм шиг юм яриад. Зүгээр л наа чин автозамын компаниудын ажлаа түргэн хугацаанд амжуулах гэсэн арга байхгүй. За энэ нэг захиалт би газ уншиж тэтгэв. Баянгол 4-4-р хороо 62-р тоот түндүн гэдэг иргэн байсан. За Монгол комментийн хоёр дууд энэ өдрийн мэндийг хүргэе. Та дуу хоолой Монгол түмэн болон гадаадын улс орнуудад хурж үнний төлөө явж байдагт нь баярлалдаг юм а. Хоёр дууд ажлын амжилтыг хүсье. Өвгөө ах нь сайхан бэлгийг өргөдөд байгаа юм а. Норвегийн алт уугийн засгийн газар огцорсны дараа парламент дэх бүх гишүүд дараагийн засгийн газрыг амар жаргалаар даргалуулгаад санал нэгтээ шийдэхэд алт уугийн намын даргын албан тушаалыг ашиглаж амар жаргал засгийн газрыг огцруулахад оролцсон тул ерөнхий сайд болохгүй гэж алт уугийг илт зүтгэж байд сайхан бэлгийг ятгаж ерөнхий сайд болгосныг ард түмэн санаж байгаа. Улсын хурлын дарга инх болт сайн туслаж энэ үед түмэн амар жаргал сайхан бэлэг хоёрыг харьцуулан үнэлт дүгнэлт өгч альч талаараа амар жаргал давуу өмнө ерөнхий сайд байсан хүн гэж байна. Бас ардсан намын төрөөр тоглож байна сайхан бэлэг хөнгөдөж алдна гэж үзэж байсан үнэн байж сайхан бэлгийн гараар ардсан нам магад хоёр том могоо барьлаа. 1. Эрдэнтийн 49% асуудлаар түмнээс нууж хувийн банкнд өгсөн. 2. Арабын Дубай хотод сайхан бэлэг оргож босож очиж Монголд одоо болон ирээдүйд хор хохирол авчирсан бичигт гарын өсөг зуруулав. Ардсан намын дарга инх болтын танилцаж зөвшөөрсөн бичигт очиж гарын өсөг зурсан байж таарна. Иймд хажуудаа халгаатай дарга зөвлөгч нарын гайд үрдсэн гин сайхан бэлгийг өрөвдөх юм а гэж. За ингээд 5 гарагийн Монгол коммент нэвтрүүлэг өндөрлж байна. За би ямар ч байсан одоо мэдээллийн цахим сайтуудаас хэрэгтэй дуулгачмаар гэсэн цаг үеийн асуудлуудыг нь товч өгөө тодорхой танилцуулаад өдөр болгоныхоо нэвтрүүлэгт бас Монгол коммент гэж хаягдсан цагтлуудыг тодорхой хугацаанд уншиж дуулгаж байгаа гэдгийг үзэгчдэд хэлье. Тэгээд энэ бүх цагтлуудаас бас одоо хаягдсан газраа хурч
үзэгдэх үр дүн байгаа гэдэгт бол бат итгэлтэй байна. Өнөөдрийн нэвтрүүлэгт хамт байсан үзэгчдэд баярлалаа. Урайгаа хэлье. Зөө. Монгол комментэд нэгтгэе.